Sie? Таунд их бас амьдрал ахгүй мэдхийн хувьд бас одоо сүүлийн 4 жил миний би бас таа хүмүүстэй хамтарч ажилласан хүнийхээ хувьд бус амьдгуудаа танилцуулж за манай баг хэрвээ одоо бас ингээд нийлээд гар хэлээд ажиллавал ийм зүйлүүдийг одоо бас Дундгуй аймагтаа бид нар хамтдаа хийж бүтээж чадна гэдэг зүйлүүдээ бас ярьж хөөр ингээд явж байна. Тэгээд манай Дундгуй аймаг бол одоо энэ төсөөхөө хамгийн оройд нь байгаа. Ямар зүгт нь байж байгаа, хоймор зүгт нь байж байгаа ийм аймагаа гэдэг би одоо бас ингээд таа хүмүүнийгээ бас хөгжих үнэхээр одоо утга учир манайд бас байгаа шүү гэдэг ингээд ийм зүйлүүдээ бас ярьж хийж ингэж явнаа. Бус манай аймгийнхан бол бас одоо бүсийнхэн манай сайхан хүлээж авч байна. Бидэнд бас итгэж байна. Ягаад гэвэл намын мөрийн хөтөлбөр туссан олон зүйлүүд бидний амьдралд одоо бас хэрэгтэй. Ийм зүйлүүдийг бас тусалж одоо энэ мөрийн хөтөлбөрүүд бас хэрэгжих ёстой юм байна. Энэ мөрийн хөтөлбөрүүд Дундгуй аймагт хэрэгжснээр өнөөдөр Тэрсмаал уулсуумд хэрэгжснээр ийм зүйлүүдээр одоо манай говийн бүс илүү давуутай хөгжиж болох юма гэдэг зүйлүүдийг одоо бас ярьж хэлж ингэж явлаа. Тэгээд өнгөрсөн цаг хугацаанд одоо таа бүхэнтэй би бас одоо хамтарч ажилласан да. Ялангуяа одоо Дундгуй нутгийнхаа төлөө дээр нь уулсуумдаа одоо бас хийсэн ажлуудынхаа энэ одоо үр дүн гүцхийн төлөө гэдэг ингээд олон зүйлүүдийг бас хамтарсан ингэж хийж явсан да. Өнөөдөр бас таа бүхэнтэй юуны өмнө бас талархаж байгаа илэрхийлэх зүйлтэй байна. Ингээд таа бүхэнтэй баярлалаа. Бидний одоо 2016 онд ингээд одоо урдчсан урд байсан энэ төсөлтөд харьцуулахад 2024 оны байдлаар 16 он гэхэд 4.5 тэрбум төгрөгийн өрөнгө оруулалтыг манай Дундгуй тавьдаг байсан байгаа. Тэгээ 2024 он гэхэд өнөөдөр 49.5 тэрбум буюу 10 дахин өссөн ийм одоо төгрөг оруулалтуудыг манай одоо баг хамт олон бас одоо нааш татаж чадсан. Энэ хүрээндээ бид нар өнөөдөр бас Дундгуй аймагт сургууль цэцэрлэгүүдийг байгуулах, за эмнэлгийн хөтэмжийг сайжруулах, зам харгуугаан одоо бас өргөсгөх, энийг засвар үйлчилгээг сайжруулах, за дулааны станцаа барих гэдэг ингээд ер нь бол нийгмийн дэд хүчний асуудлуудыг шийдэх төлөө энд одоо хөрөнгө оруулалтуудыг нааш нь бас ингэж татаж төвлөрүүлж ажилласан байна. Дундгуй говьсон бүр аймагт төлөөлөд ингээд суусан хүмүүсийн хувьд бол ямар ч байсан бид нар төсвийн хөрөнгө оруулалтуудыг нэмэгдүүлэхин төлөө ингэж ажилласан байдаг юм аа. Тэгээд 24 он гэхэд өнөөдөр байдлаар одоо Дундгуй говьсон бүр аймагт 6 цэцэрлэг, 6 одоо сургууль, 7 соёлын төвөд ажилтанд орулсан ийм одоо бас сайхан одоо бүтээн байгуулалтуудыг хийж чадсан. Цаана одоо 4 жилийн хугацаа 2 жил нь одоо ковидтай байгаад үнэхээр бид нар бас хөдлөж чадаагүй. Тийм учраас одоо энэ үлдсэн одоо томоохон бүтээн байгуулалтын ажлууд маань одоо аймаг сум орон нутгууд маань бас одоо ингээд явж байгаа тав хүн бас цахаасаа бас мэдж байгаа авах гэж ингэж бодож байна. Аймаг дээр өнөөдөр 1000 хүний суудалтай спорт одоо энэ цогцлогыг одоо барих гад энэ маань одоо явж байгаа. Дулааны станцыг одоо ашиглалтанд оруулах гад ингээд энэ ажил маань бас явж байна. За хамгийн их ярьсан Мандалгуй чойрын одоо бас нутгийг хамарсан энэ одоо замыг холбосон, төв замыг холбосон ийм замыг одоо бас ашиглалтанд оруулнаа гэдэг ингээд мөрийн хөтөлбөртөө хийгээд ингээд явж ийсэн. Энэ маань одоо өнөөдөр тэнцүүнд хийгдээд техник эзэнсэг үзүүлэлтүүд нь хийгдээд хоёр талаас нь одоо бас хоёр талаас нь одоо ихлүүлэх ийм ажлыг одоо бас хийгээд ингээд явж байгаа. Тэгэд энэ мэтлэнгээр одоо бидэнд бас дуусаагүй цааш нь хийх ёстой ажлууд бас зөндөө олон та бүхэн маань одоо бас ойлгож байгаа гэж бодож байна. За дуусахын манд бол одоо бас шин сум төслийг одоо хэрэгжүүлж эхлүүлсэн одоо хамгийн одоо анхны маань одоо ажлыг сайхан хүлээж авсан юм одоо сум байгаа. Ер нь бол одоо бас энэ одоо хөтөлбөрүүдийг тэрс маань төсвүүдийг мэдээж одоо хурлын гишүүд нь тав үдэхээ санаачлагаар тавьж ийж эхлүүлдэг гэхээсвэл ямар нэгэн байдлаар одоо нам тацагд хуваагдаад ч юм уу ямар нэгэн үйлдэл бодлоо байгаад ингээд нэг тийм манай хийсэн танай хийсэн гэдэг зүйл огт байхгүй. Тийм болохоор яатчгүй одоо бас энэ манай Монгол Ардын нам өнөөдөр одоо улсын хуралд 2020 онд одоо сонгуульд ясны энэ үр дүнд өнөөдөр одоо луус сумдаа бид нэг шин сум гэдэг төслийг эхлүүлсэн маань одоо бас өнөөдөр эхнээсээ аваад ингээд хийгдэд явж байгаа. Энийг бол одоо бас манай баг хамт олон хийсэн та бүхэн луус сум нуусын хамт одоо Ардын та бүхэнтэйгээ хамтарч хийсэн ажлын маань эрхлэл гэж ингэж ойлгож аваарэ. Энэ бол дуусамдаа ихсэн хамгийн том ажлын маань нэг шүү. Тийм.